Үзэгч та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Чухлын шударгаар шуурхай өргөн нурайтай Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Хүлээн авч үзнэ үү. Улсын цаг үр орчны шинжилгээний газрын дарга, улсын онцгой комиссийн гишүүн, энх төвшинг, холбогдох мэргэжлэнүүдийн хамт Орхон аймагт ажиллалаа. Энэ үеэр үерийн далан суваг шууд оны нөхцөл байдалтай танилцж, үүссэн нөхцөлийг засгийн газарт мэдээлэлэн санал хүргүүлнэ гэсэн юм а. Энэ жил уулын цасны шар усанд 11 багийн 182 айл үер давтах эрсдэл үүсч 122 гудамж, шавар шалбаагаар дүүрэн холбогдох албаныхан өдөр шөнөгүй нойр хоолгүй иргэдийн эрүүл мэнд эд материалыг хамгаалж ажилласан. Тэгвэл Орхон аймагт үүссэн нөхцөл байдалтай биечлэн танилцж засгийн газрын төвшөнд санал хүргүүлэхээр улсын цаг үр орчны шинжилгээний газрын дарга, онцгой комиссийн гишүүн, энх төвшин Орхон аймагт ажилласан юм а. Тэрээр орон нутгийн удирдлагуудтай уулзаж үерийн далан суваг шууд зайлшгүй шаардлагатай байгаа зарим газруудтай танилцлаа. Энэ үеэр үерийн далан суваг шуудны нөхцөл байдлыг үнэлж засгийн газрын хэрэг эрхлэх газарт мэдээлж санал хүргүүлэхээр болсон юм а. Орхон аймагт үер усны үүсэж болзошгүй эрсдлийг тооцож үзснээр орон нутгийн төсөв хөрөнгөөс гадна санхүүгийн нэмэлт их үүсвэр шаардлагатай гэж тэрээр үзэж байна. Засгийн газрын хэрэг газраас өгсөн өргөж чиглэлийн дагуу өнөөдөр ингээд Орхон аймагт ажиллаж байна. Тэгээд энэ хоёр аймагт одоо шар усны үерийн аюулд нийт бас өндөр түвшинд байна. Сая Орхон аймгаар яваад бас иймэрхүү байдалтай. Олон жилийн асуудал байна. Олон жил шийдэггүй асуудал тийм ээ. Одоо энэ олон айл хөрхийг буудахаас өмнө одоо дадан цугийн асуудал шийдэх ёстой. Энэ зам тавихад одоо бас тийм ээ. Хаагуурай энэ дадан цугийн явах гэдэг асуудал шийдээгүйгээс ингээд хоримтлагдсан асуудал. Засгийн газарт очиод ямар ч гэсэн улсын онцгой комиссийн шугамаар одоо бас асуудыг бас өмнө тавьсан юм байна. Тэгээ энэ асуудыг цааш нь бас дөрөвтөж шийдэх талд нь бас ингээд бас үгээ хийдэг гэж бодож байна. Тийм. Тэгэхээр энийг бод одоо хүний амнаас гэдэг бод ямар ч хөрөнгөөр хэмжигдэхгүй тийм ээ. Тэгэхээр тийм учраас одоо айдадгаар засгийн газарт явах асуудыг зөвлөсөн. Орхон аймаг нь 2015 онд нийт 44.6 км үерийн хамгаалтын далан барих зураг төслийг боловсруулж, үүнийг хэрэгжүүлэхэд 22.3 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн саналыг засгийн газар онцгой байдлын ерөнхий газарт удаа дараа хүргүүлсэн. Гэсэн ч санхүүжилтийн улмаас өнөөдрийг хүртэл ажил хэрэг болж амжаагүй байна. Хавар болдгоороо болж шар усанд буудгараа бүүн айл өрхүүд усанд авцаар байна. Өнгөрсөн жилийн 2 удаагийн Аадар борооны улмаас үүссэн эвдрэл гэмтлийг сэргээн засварлахад 1 тэрбум орчим төгрөг зарцуулж 532 сая төгрөгийн нийт 1 км урт үерийн далан шинээр барьсан. Харин 2018 оны тухайд 1.1 тэрбум төгрөгөөр 2.9 км үерийн далан борооны усны шугам хийхээр төсөвлсөн ч мянган айл өрхүүд үер давтаж болзошгүй эрсдэлтэй хэвээр байсаар байна. Тийм ч учраас цаг үр орчны шинжилгээний газрын даргын орон нутагт ажилласан томилгоо хэр үр дүнтэй байхыг хүлээж суухал үлдээд байна. Багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд 2017 онд хийж хэрэгжүүлсэн ажлаа аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдэд төрийн захиргаа удирдлагын хилцээс тайлгналаа. Нийт багийн хөтөлбөрийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд хийх төлөвлөгөөт ажлын гүйцэтгэл 85% байгааг танилцуулсан юм а. Багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд 2017 онд хийж хэрэгжүүлсэн ажлаа аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдэд төрийн захиргаа удирдлагын хилцээс танилцууллаа. Орхон аймгийн нийт 2 сумын хэмжээнд 24 багтай бөгөөд нэг багт дунджаар 1175 өрөх 4246 хүн ам ноогдож байгаа нь улсын дунджаас 2.1 дахин их ачаалт байгаа юм. Тиймээс төрийн үйлчилгээг эргэнд ойртуулах, шуурхай чанартай болгох, багийн үйл ажиллагааны чадварыг бэхжүүлэх, баг иргэн хоорондын харилцааг идэвхжүүлэн иргэдийн санал хүсэлтийг шийдвэрлэх шаардлагыг энэхүү дэд хөтөлбөрийн хүрээнд хангах юм. Багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөр нь 4 зорилтын хүрээнд 23 арга хэмжээг төлөвлөд байна. Өнгөрсөн он хөтөлбөрийн хүрээнд төрийн байгууллагын анхан шатны нэгж болох багийн байрыг засварлах, тоног төхөөрөмжөөр тогтжуулсан байна. Тодорхойлбол шанд даваад дэнж, жаргалан, дулаан толгой 5 багийн байр засварт 96 сая, 24 багийн ажлын албыг компьютер, принтер зэрэг тоног төхөөрөмжөөр тогтжуулахад 53.1 сая төгрөгийг орон нутаг хөгжүүлэх сангаас гаргасан байна. Төлөвлөгөөнд орсон өөр нэг асуудал бол энэ баг өөр дээр хөтөлбөр боловсруулж ажиллах ийм асуудал бий. Энэ шанд уртуулаг, согоот, оюут, хөрөн булаг, аршаант, ховл гээд баян өндөр сумын багууд бол энэ хөтөлбөрийг боловсруулах шатандаа явж байна. Нийтдээ 7 баг байгаа. Энэ ажлууд цаашдаа үргэлжлэн хийгдэд явах юм аа. Хөтөлбөр төлөвлөгөөнд орсон асуудлуудын өдөрлөг зохион байгуулах ажил байдаг.
За нийтдээ бол 2 сумын багууд нээлттэй хаалганы өдөрлөгийг бол 2017 онд 2-3 удаа зохион байгуулсан. За иргэдийг хамруулсан тэр өдөрлөгийн үеэр бол бас иргэдийн санал хүсэлтийг сонсдог, төрийн үйлчлэгийг сурталчлах чиглэлээр тодорхой ажлуудыг зохион байгуулдаг. Энэ ажлууд бол төлөвлөгөөний дагуу хийгдээ явж байгаа. Мөн хөтөлбөрийн хүрээнд Баян өндөр сумын хэмжээнд малчин багийг дахин байгуулах эсэх талаарх мэдээллийг танилцууллаа. Орхон аймгийн хэмжээнд мал бүхий 3000 орчим иргэн малчин 215 өрх байдаг. Эдгээрийн төлөөлөл 249 өрхөөс малчин багийг байгуулах эсэх талаар судалгаа явуулахад 88% нь дэмжиж байна, 12% нь дэмжихгүй байна гэсэн санал өгсөн байна. Эдгээр дээр үндэслэн Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар малчин багийг дахин байгуулах тухай шийдвэр өнгөрсөн оны 9-р сард гарсан байна. Энэ тогтоолын баримтчийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд хүргүүлэн хурлаар хилцүүлэх ёстой байсан ч зөвхөн 7 сарын хугацаанд нэг ч удаа албан бичиг ирээгүйг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрвлавг тодруулахад Баян өндөр сумын засаг даргын тамгын газрын дарга солигдох үйл явцдаа давхцаад дарагдсан байна гэдгийг Баян өндөр сумын орлогч Од Гэрэл хэлсэн юм. Малчин баг байгуулах ажил бол бас манай дээр нотнуудаа явагдаад 21 багийн хэмжээнд 1380 иргэнээс санал аваад за ер нь бол байх нь зүйтэй маяг. За мөн одоо хуучин малчин багт байсан Булган аймгийн Буухт, Орхон сум, Жаргалант одоо гэдэг энэ улсуудаас санал аваад ер нь байгуулах зүйтэй маяг энэ асуудал сумын хурлаар дэмжигдсэн. За тухайн үед одоо бас манай Сэлдрийн тамгын газрын дарга нар одоо бас яг тэр үед одоо солигдож таарад тэгээд одоо бас тэр асуудлыг бас дарагдсан байж байгаа наашаа одоо бас явж байгаа юм ажил болсон. Тэгэхээр одоо бас энэ хүчилтан бол тухайн үед нөдөө бас тамгын дарга маань бас наашны үйл авсан. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар орж өдөөд малчин баг байгуулагдсан байхыг үгүйсгэх аргагүй. Ажлын алба болоод тамгын газрын хариуцлагагүй үйл ажиллагаанаас олж төрийн ажил удаашралтай явж малчин айл өрхөд төрийн анхан шатны үйлчилгээг авах нэгдсэн баггүй байсаар байна. Хариуцлага алсан ажлын алба болоод тамгын газарт ямар арга хэмжээ авах эсэх нь тодорхойгүй байгаа юм. 18 оны үндсэн чиглэлд тусцсан тэгвэдхий бидний мөрийн хөтөлбөрт тусцсан үйл ажиллагааны үед малчин багийг байгуулна. 17 оны 9 сард сумын хурлын шийд гарсан байна. Хаана яагаад таг болчихдээ? Наан чин эцэстээ шийддэг газар нь аймгийн хурл. Ерөөсөө ирээгүй. Яг хөө тэр иргэдийн саналын тэр авдаг тэр бол маш хурдан. Иргэд өөрсдөө хүсдэг байхгүй. Та нар тэр баг тэр санал нь байх хэрэгтэй. Энэ ямар шалтгаанаар одоо 9 сард сумын хурлын гарсан шийдвэр хаана алга болчихоо. Одоо аймгийн хурл бүтэн улирал дараа жилийнхэн дахиад нэг улирал дуусчих яхад ийм асуудал яриа сууж байна. Ямар ч энэ асуудлыг багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хэрэгжилтийг тэргүүлэгчдийн хуралдаанаар танилцуулахад сөхөгдөн гарч ирсэн юм а. Үргэлжлүүлээд нийт багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд хийх ажлын гүйцэтгэлийг 85% биелэлтэй байна гэж танилцуулсан юм. За сүүлийн өдрүүдэд цаг агаар дулаарч байгаатай холбоотойгоор хүүхдийн өвчлөл эрс нэмэгдсэнийг холбогдох албанаас мэдээлж байна. За мөн зөв хувцлалт амралтын өдрүүдийг зөв зохистой өнгөрүүлэхэд эцэгхийн оролцоо чухал байгаа гэдгийг мөн хэлж байна. За амьсгалын замын болон энтервирусийн гаралтай за өвчлөлт сошиалор явж буй таарахгүй жор зөвлөгөөгөр дур мэдэн эмчилгүй байх шаардлагатай байгааг бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хүүхдийн тасгийн эрхлэгч хэлж байсан юм а. Аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хүүхдийн тасагт энэ даваа гарагт 90 өвчтөнтэй байсан бол өнөөдөр 75 өвчтөн хэвтэн эмчилүүлэгчтэй байна. За өөрөөр хэлбэл сүүлийн 14 хоногийн хугацаанд хүүхдүүдийн дунд амьсгалын замын өвчтөл, түүний хүндрэл, уушигны хатгалгаа, хоолойны идэт өргөсөл, бөөлжиж суулгасан хордлогын шинж бүхий өвчин эрс нэмэгдсэн гэсэн үг юм а. За насны хувьд сургууль цэцэрлэг баг дунд ахлах ангийн сурагчид гэт харьцангуй байна. Дийлэнх нь цаг агаар дулаарсантай холбоотойгоор хувцас зөв тохируулан өмсөөгүйгээс үүдэлтэй гинэ. За тодорхойлбол салхи агаар нэвтрдэггүй битүү хувцас өмсөж хөлөрсөн хүүхдүүд халууцахдаа хувцас нэмгэлж шууд салхи авч улмаар уушигны хатгаа авч байна гэдгийг албаны хүн хэлж байна. Ялангуяа хичээлийн амралт эхэлсэн энэ цаг үед гадаа тоглох тэмцээн уралдаанд оролцох нь ихсдэг. За тиймээс хүүхдүүдийн хувцсыг аль болох цэвэр даавн хөлс шингээдэг материал бүхий байхаар сонгох нь чухал. За мөн өглөө оройдоо толгой нүцгэн явуулахгүй нэмгэн малгай өмсгөх хэрэгтэй гинэ. Вирусын гаралтай ажил байна. Тэгээд ерөнхийдөө нөгөө том уу яваад
вирусын томуу яваад дуусаад дараа нь бол бактерийн халдвар эхэлсэн. Тэгээ одоо ирж байгаа хатгаанууд бол голцоо бактерийн гаралтай. Одоо хүндэрсэн 2 дахь бактерийн хүндрэл болсон ийм хатгалгаанууд нэлээ их байна. Энэ хүүхдүүд их хөлрөөд нэг төлрөө салхи авах явдал бол их байна. Энэ дээр их сайн анхаармаар юм шиг санагдаж байна. За хоёрдугаарт нь одоо сургуулийн хүүхэд амралт эхэлсэн байгаа. Тэгээ хүүхдийг одоо гадуур дотор тийм ханиад шугнатай газараар нэг их явуулах биш. Бас гэрт нь байдаг юм уу эсвэл одоо номын санч гэдэг юм уу тиймэрхүү газруудаар өөрснөө тэгээд үзэх үзүүрийг бас зохицуулж өгд юм уу. Тэгэхгүй бол хүүхдүүд бас гадуур их байгаад байна. Хүүтний улирал дуусахаар энтервирусын гаралтай өвчлөл нэмэгддэг. За энэ жилч мөн гар хөл амны халдварт өвчлөл цэцэрлэгийн насныхны дунд нэмэгдэж, за эмчилгээ зааврыг авсаар байна. За хэрвээ энэ төрлийн өвчлөлөөр өвчлсөн бол бүрэн идэвхтэй анги хамт олноос тусгаарлах шаардлагатай. За тухайн өвчний шинж тэмдэг нь гар хөл аманд цэврүүтэй тууралд гарч халуурдаг. Хэрвээ ийм төрлийн шинж тэмдэг илэрвэл нэн даруй мэрэгжлийн эмчид хандан зөвлөгөө авах шаардлагатай. За сүүлийн үед эцэг эхчүүд цахим хэрэглээ нэмэгдэх хэрээр сошиал өвчний шинж тэмдэг завирыг нэрлэн за зөвлөгөө тусламж үздэг болж, за энэ нь буруу эмчилгээ болж өвчнийг хөндрүүлж байна гэлээ. За хүүхдийн хараа алга уул амаар бол тийм цэврүүтэй дууралтууд гардаг. Тэгээ бас зүгээр ийм харшлын үед бас цэврүүтэй дууралт гарна л та. Гэхдээ эмчид заавал үзүүлэх хэрэгтэй. Ер нь ингээ хараад байхад пэсэр айгүй их тийм аман юунууд явж ин биенээсээ асуусан зөвлөгөөнүүд. Тэгэд хараад ах тэрэн дээр бол буруу зөвлөгөө айгүй их байна. Гар хөл амны өвчин зөв зохистой эмчилбэл түргэн эдгэнэ. За харин 2 дөхчөөр хүндэрвэлт цэврүүн идээлж өндөр халуурна гинэ. За тиймээс эцэг эхчүүд аль болох хин нэгнээс ам дамжсан зөвлөгөөг дагаж дор мэдэн эм тариа хэрэглэхгүй байх шаардлагатай юм. За эцэст нь хичээлийн амралтын эдгээр өдрүүдэд тэмцээн уралдаан гадуур салхилагт нь хувцас цагийг зөв тохируулж өвчин эмгэггүй амралтаа зөв өнгөрүүлэхэд нь эцэг эхийн оролцоо хараа хяналт чухал гэдгийг онцолсон юм а. Жилдээ 2 удаа багшлах эрхийн шалгалтыг орон даяар боловсрол соёл урлаг спортын яамнаас зохион байгуулдаг. За эдгээр багш нар 3 дугаар сарын 31-ний өдрийн өглөөний 8 цагаас за шагдрын отгон бэлгийн нэрмжит технологийн сургууль дээр шалгалтанд орно. За шалгалтанд орох иргэд 3 дугаар сарын 30 буюу баасан гарагт 16 цагаас лаборатори 8 сургууль дээр за техникийн зөвлөгөөнд оролцож боловсрол соёл урлагийн газраас эрхийн шалгалттай холбоотой мэдээллийг авах юм байна. Жилдээ 2 удаа багшлах эрхийн шалгалтыг орон даяар боловсрол соёл урлаг спортын яамнаас зохион байгуулдаг. Тодорхойлбол 8 болон 3 дугаар сард ихтэй сургуулаа багшийн мэргэжлээр төгссөн болон багшилж байгаа иргэд энэхүү шалгалтыг өгч хамрагддаг. Өмнөх шалгалтанд Орхон аймгаас 140 орчим багш орж 2 шатны шалгалтын дараагаар 76 хүн лээ тэнцсэн байна. За эдгээр шалгалтанд онсон иргэд мөн энэхүү багшлах эрхийн шалгалтанд хамрагдах боломжтой. Шалгалтын бүртгэл онлайнаар хийгдсэн бөгөөд Орхон аймагт энэ шалгалтанд орохоор 120 багш бүртгүүлсэн байгаа. Эдгээр багш 3 дугаар сарын 31-ний өдрийн өглөө 8 цагаас отгон бэлгийн нэрмжит технологийн сургууль дээр шалгалтаа өгөх юм. Шалгалтын агуулга дараах байдлаар байна. Энэ шалгалт бол улсын хэмжээгээр зэрэг 1 цагт эхлээд 1 цагт дуусдаг хэвээр. Өнөөдрийн байдлаар манай аймагт бол 120 хүн бүртгэгдсэн байна. Тэгэхээр энэ хүмүүс бол одоо энэ сарын 31-нд буюу хагас сайны өглөө 8 цагаас технологийн сургуульд шалгалт өгнө. Яг шалгалтанд орохдоо иргэний үнэлэх сургууль төгссөн диплом тэр зүйлүүд авч чинь мэдээж тэр техникийн зөвлөгөөнд бол бид нар яг юу бичих үрэнд яаж авчих уу шалгалтыг ямар журмаар өгөх үү гэдэг журмыг танилцуулах. Энэ 2 өшөлттэй үр шалгалттай. Эхэнд нь тест зэрэг тестэндээ тэнцсэн бол дараа нь одоо эссе бичих руунд ордог. Тэгээ манайх өнгөрсөн жил бол 146 хүн ороод 108 хүн одоо тестэндээ тэнцээд тэгээ эссе нь бол дээшээ багш мөрөж дэвшгээс яв засгадтыг. Тэгээд тэндээс 76 хүн ийдсэн байсан. Ийм л мэдээтэй байна. Шалгалтанд орох иргэд 3 дугаар сарын 30 буюу баасан гарагт 16 цагаас лаборатори 8 дугаар сургууль дээр техникийн зөвлөгөөнд оролцож боловсрол соёл урлагийн газраас эрхийн шалгалттай холбоотой мэдээллийг авах боломжтой. Багшлах эрхийн шалгалтанд хамрагдаж байгаа эрхэд эхлээд онлайн мэдлэгээр шалгуусны дараа тэнцвэл эссе бичиж шалгуулдаг. Эссег Улаанбаатар хотын багшийн мэргэжил дэвшлүүлэх институтэд мэргэжлийн хүмүүс засварлаж оноо тавин тэнцвүүлдэг байна. Өмнөх шалгалтуудаас харахад багш нар онлайн мэдлэгээр шалгууж тэнцдэгч эссе бичихтэй унах тохиолдол их байдаг тул найруулга зүй утга агуулгада анхаарч байж тэнцэнэ гэдгийг мэргэжлийн хүн зөвлөж байна.
2017 онд эрүүл мэндийн нийгмийн даатгалын хилцтэй гэрээ байгуулсан даатгалаас санхүүжилт авч иргэдийг хөнгөлөлтөө үнээр хэвтэн эмчлүүлдэг 9% эмнэлэг байсан байна. Гэвч иргэдийн дунд зарим эмнэлгүүд хуурамч материал бүрдүүлэн даатгалаас санхүүжилт автгаа гэсэн хардалт байгаа юм. Тэгвэл үүнд дараах хариултыг өгч байна. Мөн 2018 оны сонгон шалгаруултыг зарласан байна. Орхон аймгийн хүн амын тоо төлөвлөлтөд уялдуулан эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхэд төрийн болон хувийн эмнэлгүүдэд 897 хэвтэн эмчлүүлэх ор байх нормативтэй. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээг иргэдэд хүндрэл чирэгдэлгүй хүргэх, улсын эмнэлгүүдэд хит ачаалаад өөрөөлгүй байх зорилгоор эрүүл мэндийн даатгалын сангаас хувийн хвшлийн хэвтэн эмчлүүлэх ортой эмнэлгүүдтэй гэрээ байгуулдаг. Ингэснээр эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт гаргаж, иргэд хувийн эмнэлэгт хэвцэж төлбөрөө хөнгөлөх боломжтой болдог юм. 2017 онд л гэхэд гэрээ байгуулсан 9% эмнэлэг байсан. Гэвч иргэдийн дунд зарим эмнэлгүүд хуурамч материал бүрдүүлэн даатгалаас санхүүжилт авдаг гэсэн хардлага байдаг. Тэгвэл үүнд дараах хариултыг өгч байна. Цар болгон авахдаа бүх хүний өвчний төв, бүх шинжилгээ, бүх баримтаа бид нар аваач өгч тэнд шалгуулж иж бид нар авдаг. Тийм учраас тэр чинь шалгалт бол ер нь сар болгон гэсэн. Яг хүн болгоноор бид нар шалгуулдаг. Тэгээд орныхоо хэмжээгээр хязгаараар санхүүждэг. Жишээлбэл 30 ортой эмнэлэг ойролцоогоор 82 хүн эрүүл мэндийн даатгалаас санхүүжилт аваад хэрвээ тэр орон дээр 140-50 хүн бичсэн байгаад бид нар 82 хүний санхүүжилтыг авдаг. Яг эрүүл мэндийн даатгалтай тийм хүн авдаг. Тэгэхээр бид нар тэр хэвч байгаа хүмүүсээс маш их шалгууртай хүний л тэнд эрүүл мэндийн даатгал ихэнхдээ ханаа шин. Тэр илүү регистр авдаг гэдэг бол байхгүй гэж үзэж байна. Ягаад гэвэл бид нар яг л орныхоо хэмжээгээр 10 ортой эмнэлэг ойролцоогоор 30 хүн цаашаа 100 ч бай хэд ч бай ирэх байхгүй. Тэгээд бид хатаад нэрэлээ. Мөн гэрээ байгуулсан эмнэлгүүдэд 2 дугаар улиралд жилийн эцээр хяналтын баг ажиллаж санхүүжилт гүйцэн материалууд үнэн зөв эсхийг шалгадаг. 2017 онд энэ төрлийн зөрчил илрээгүй гэдгийг даатгалын хилцэн эрүүл мэндийн засгийн дарга хэлж байна. Тиймээс энэ жил эрүүл мэндийн даатгалын сангаас гэрээ байгуулан иргэдэд хөнгөлөлтөө үнээр үйлчлэх хэвтэн эмчлүүлэх боломжтой эмнэлгүүдийн сонгон шалгаруултыг зарлаж байна. Сонгон шалгаруултанд оролцох эрүүл мэндийн байгууллагууд 3 дугаар сарын 26-наас 4 дугаар сарын 26-ны өдөр хүртэлх хугацаанд эрүүл мэндийн нийгмийн даатгалын хилцээст материалаа ирүүлэх боломжтой. Өнгөрсөн жил эрүүл мэндийн нийгмийн даатгалын хилцээстэй гэрээ байгуулсан хувийн хвшлийн 9 эмнэлэг, Медпас, очир өвдөс зэрэг 11 байгууллагад сонгон шалгаруулалтын урилгыг явуулсан байна. Уг сонгон шалгаруулалт 2 жилд 1 удаа болдог бөгөөд оролцох байгууллагууд 14 нэр төрлийн баримтчийг бүрдүүлэх шаардлагатай. Мөн Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг магадлан итгэмжлэгдсэн байх шаардлагатай. Өнөөдрийн байдлаар хувийн эмчилгээ эмнэлгүүдэд 280 орчим ортой, эдгээр байгууллагуудаас зөвхөн шаардлага хангасан эмнэлэг, эмчийн мэрэгжлийн нуцтай алдаа гаргаагүй тохиолдолд сонгон шалгаруулалтанд оролцох боломжтой. Гээд энэ сонгон шалгаруулалтанд ямар байгууллагууд нь оролцох вэ гэхээр Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа тусгай зөвшөөрлөлтөө магадлан итгэмжлэгдсэн өмчийн бүх хэлбэрийн 2-оос дээш жил үйл ажиллагаа тогтмол явуулж байгаа эрүүл мэндийн байгууллагууд буюу эмнэлгүүд бол энэ сонгон шалгаруулалтанд оролцох эрх нь өсөж байгаа. Тэгээд энэ юутай сонгон шалгаруулалттай холбоотой асууж зөвлөгөө авах зүйл байх юм бол эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын хуулийн зөвлөхийн нямдлэр гэдэг хүнтэй 80-11 34-74 гэсэн утасны дугаар. Тэгээд Орхон аймагт бол эрүүл мэндийн даатгалын засгийн дарга саран чимэг гэдэг 9-35-40-71 гэсэн утсаар бол холбоо барихаар бол өгсөн. Тэгэхээр энэ сонгон шалгаруулалтанд орж байгаа сувилал, зохицлбор, хувийн хвшлийн ортой эмнэлгүүд эдгээр эмнэлгүүд нь бол сонгон шалгаруулалтынхаа дагуу тусгай зөвшөөрлөөр олгогдсон орныхоо одоо тоо хэмжээ байгаа багтамжаар бол стандарт чиглэгдсэн одоо сонгон шалгаруулалтынхаа бүрдүүлэх материалаар одоо сонгон шалгаруулалтанд бэлтгэнэ гэсэн үг. Тусламж үйлчилгээ буцаад хүндээ одоо яг зөв хүрч үү, эмнэлгийн тусламж зөв болж үү, тусламж чанартай болж үү, энэ үзүүлэлтийг бол хангахад энэ байгууллага бол үнэхээр одоо сонгон шалгаруулалтын шалгуурлыг хангаж чадчихна үү дээр бол нэлээд хариуцлагатай хангаж ингэж ажиллах хэрэгтэй болж байгаа. Мэргэжлийн хэлтийн байгууллагаас бол жил бүр эрүүл мэндийн байгууллагууд бол эрсдэл үнэлгээ хийгддэг. Энэ эрсдлийн үнэлгээ буюу төвшин тогтоох хяналтын хугацаанд дагуу ажилласан үнэлгээ гэсэн энэ сонгон шалгаруулалтын дүн дээр бол энэ 5-6 шалгуурууд дээр бол орсон байна. Тэгэхээр энэ юу гэж хэлэх гээд энэ ерөөсөө хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудын тусламж үйлчилгээнд тавигдж байгаа шаардлагууд бол чанар аюулгүй байдлыг үзүүлэлтүүд нь болж байна л гэсэн үг.
Эрүүл мэндийн даатгал төдөг иргэд нийтдээ 17 нэр төрлийн үйлчилгээг эрүүл мэндийн даатгалын сангаас авах боломжтой. Үүнд 15-аас 16 мянган төгрөгийн амбулаторийн үзлэг шинжилгээнд хамрагдах, эмийн хөнгөлөлт идэх, хөнгөвчлөх тусламж үйлчилгээний зардал төлбөр төлөхгүй хамрагдах, урьдчилан сэргийлэх үзлэг шинжилгээнд үнэгүй хамрагдах боломжтой гэд олон төрлийн үйлчилгээг авах хэрэгтэй байдаг. За үүний нэг нь мөн хувийн хвшлийн эмнэлгүүдэд даатгалаараа хөнгөлөлтөө хэвтэн үйлчлүүлэх юм. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд тодруулга ярилцлагыг хүргэж байна. За энэ удаад 3 дугаар сарын 31-нд 21 аймагт зохион байгуулах хүүхдийн эсрэг хүчирхийллийн эсрэг жагсаалын талаарх тодруулга ярилцлагыг хүргэнэ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд тодруулга ярилцлагаар өргөлжилж байна. За энэ удаагийн тодруулга ярилцлагаар 3 дугаар сарын 31-нд улс орон даяар бүх аймагуудад хүүхдийн хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааныг зохион байгуулж байгаа залуучуудтай уулзаад байна. Тэгэхээр яг энэхүү жагсаал цуглааныг яг хэдэн үе шаттайгаар хэрхэн нэгдэж зохион байгуулж байгаа талаар мэдээлэл ихтэй төрөхгүй. За баярлалаа. За Монгол орон даяар явагдаж байгаа хүүхдийн хүчирхийллийн эсрэг гэ 50 жагсаалыг 3 сарын 31-ний Эрдэнэт хотноо манай Эрдэнэтийн залуус маань нэгдээд ингээд зохион байгуулахаар ажиллаж байна. За үүнд болохоор 1-р 3 сарын 31-нд амрын талбай дээр 11 цагаас 15 цаг хүртэл жагсаал маань явагдах байгаа. За тэгээд 4 сарын 1, 2, 3-даа зэрэг хүүхдийн гуталтай чимээгүй жагсаал гэж болно. Энэ ямар учиртай зохион байгуулж байгаа вэ гэхээр бид нэр ганцхан өдөр ганцхан жагсаал оролцоод тэндээ дуу хоолойгоо хүргээд тарааж хаашаагаа алга болох биш 3 өдрөөс энд хүүхдүүд ингэж жагсаж байгаа шүү, үзэл бодлоо илэрхийлж байгаа шүү гэсэн үднэс тэр 3 өдрийн аяныг зохион байгуулсан. Тэгээд цаашдаа бол бид нар бас холбогдох газруудтай хамтарч ажиллахаар ярилцж байна. Цаашид дөрөв яг юунаас болоод энэ хүчирхийллүүд гараад байгаа вэ те? Яг бид нар ямар ажил хийвэл бас үр дүнд хүрэх вэ? Илүү далаацтай болох вэ гэдэг талаараас холбогдох хүмүүстэй уулзаад цаашдаа ер нь шат дараалтаагаар хийн гэсэн бодолтой төлөвлөгөөтэй ингэ ажиллаж байна. Одоогийн байдлаар хичнээн залуус нэгдээд энэхүү уриалгыг төвшүүлээд байна. Яг 31-нд хаана яаж жагсах вэ гэдэг. За ерөнхийдөө бол яг зохион байгуулалтын маань комист нэг 10-аас 20 хүний бүрэлдэхүүнтэй байгаа. Дан Эрдэнэтийн сайн дураараа нэгдэж байгаа залуучууд байгаа. За тэгээд дээрэс нь манай яг массын хувьд бол Орхон аймгийн хэмжээнд бүхэл Эрдэнэтийн маань бүхэл иргэд нэгдэж байгаа. Бүгд яг 90 гэсэн байр суурьтай байгаа. За амрын талбайн түн хэсэгт 11 цагаас эхлэх байгаа. Жагсаалд оролцож байгаа иргэд ямар нэгэн уриалга авсан эсвэл өөр зүйл бас шаардлагатай байна. За бид нар болохоор боломжийнхаа өөрсдийнхөө боломж болцооныхоо хэрээр аль бие усны урианууд гарсан тэднийг өөрсдийнхөө болцоонд хэвлэж гин тий гараар бичиж гин бодож гин тий хар хэвлэлээр хэвлэж гин тэгээд жагсаалд ирсэн хүмүүстэй зориулаад бас тэрийг их хэмжээгээр хэвлэж гаргаж байгаа. Мөн нэг лого биднэрт орон даяар учраас аль бие усны нэг логотой байх ёстой. Лого маань хотоос ирж байгаа. Тэр логогоо бас хэвлээд хүмүүст тарааж өгөх, ирсэн хүмүүстээ тарааж өгөх ийм үйл ажиллагаа байгаа. Тэгээ мөн энд бас ямар нэг үйл ажиллагаа явагдах вэ гэхээр ирсэн хүүхэд болгонд бид нар шаар тарах тийм үйл ажиллагаа явуулна. Тэгээ дээрээс нь болохоор зэрэг уран уршлагын хүүхэд байгаад тэргээрээ бас бид нарыг ингээд ирээдүйн сайн сайхны төлөө та бүхэн маань бид нарыг дэмжээч эрдээс ямар нэгэн байдлаар тийм хүчрхийлэлд өртсөн зүйл битээ гаргаасай гэр бүл бүхэн сайхан байгаасай гэсэн үүднээс бас нэг тийм богино хэмжээний шүлэг уншуулах тийм хөтөлбөрүүд бол багтсан байгаа. Тэгэхээр дараагийн одод бол Солоосэв компани захирал Салангоогоос бас тодруулах болно. Тэгэхээр яг энэхүү хүүхдийн хүчирхийллийн эсрэг тэмцэж байгаа энэ бас аянд нэгдгийн хажуугаар хүүхдүүдийн дунд гар зургийн уралдааныг зохион байгуулсан зарласан байгаа. Энэ талаараа мэдээлэх. Тий, бид нар 3 сарын 30-ны дуустал гар зургийн уралдаан зарласан байгаа. Үүнд болохоор 1-ээс 5 дугаар анги, 5-аас 12 дугаар анги гэсэн 2 ангилтайгаар гар зургийн уралдаан авсан байгаа. Нэр нь болохоор цэцгсэн өнгөт хот гэдэг. Манай Эрдэнэт хот бол залуучуудын хот гэдэг үднэс мөн цэцгэс гэдгээ хүүхдүүдэд төсөөлөх үднэс гар зургийн уралдаанад тэгж нэрлсэн байгаа. Тэгээд 1-р байранд 50 мянган төгрөг төрслийн зүйлтэй хамт, 2-р байранд 30 мянган төгрөг төрслийн зүйлтэй хамт, 3-р байранд 20 мянган төгрөг төрслийн зүйлтэй хамт бид нар хөргөлж байгаа.
Тэгэхгүй зурагтаа юуг өгүүлсэн байх шаардлагатай. Тэгээд бас хугацаа нь хэднээс хэдний хооронд гэсэн байгаа юу? Насны англи. Хүүхэд сэтгэлээсээ зурдаг учраас зураг гэдэг яг гэр бүлийн тал байдаг. Тэгэхээр тэр хүүхэд ямар нөхцөлд яаж амьдрах, өөрийнх нь сэтгэж байгаа ертөнц ямар байна гэдэг үгдээс бид нар нээлттэй сэдвэр тэгж зураг нэрлэж авч байгаа. Тэгэхээр хүүхдүүд ямар зураг зурах нь яг өөрсдийнх нь сэтгэхгүй учраас. Хэдээс хэдэн насны хүүхдүүд оролцдог? 1-ээс 5 дугаар анги, 5-аас 12 дугаар анги гэж бид нар одоогоор ангилсан байгаа. Яг тэгэхгүй болохоор холдчихоороос яг дунд нь нэг том хүүхдүүдээ бас шалгаруулах болчих гээд байгаа учраас ангилсан байгаа. Тэгэхээр үргэлжлүүлэн бас энэхүү жигсаал цуглааны одоо эцсийн зорилго нь яг юу байх юм бэ? Ямар үр дүнд хүрэхийг бас одоо яг нийтдээ зохион байгуулж байгаа одоо нэгдсэн төвөөс нь одоо ирмэлцэж байгаа мөн энэ талаар та нарт чиглэл өгсөн байгаа юм. За ерөнхийдөө бол энэ жигсаалыг 21 аймаг зохион байгуулж байгаа. Тэгээд бүх аймагтаа зохион байгуулж байгаа хүмүүс нэгдээд тэгээд хотын төвөөс нь болохоор үндсэндээ яг энэ хууль эрх зүйн орчинд нь биднэрт өөрчлөлт оруулах юм тий. Бид нар одоо тодорхой шаардлагуудыг ямарчсан гаргасан. Тэгээд тэр хууль эрх зүйн орчиндөө нийцсэн өөрчлөлтүүдийг л гол нь нэмэлт өөрчлөлт оруулахад нь л шаардлага тусгаж өгөх. Тэрийг одоо өөрчлөөсөө илүү нөгөө хүүхдэд ээлтэй тийм эрх зүйн орчин байгаасай гэдэг л шаардлагыг тавих юм байна. Тэгэхээр яг Эрдэнэтийн одоо нэгдсэн байгаа залуучуудын хувьд яг энэ хүүхдийн эсрэг одоо хүч хилэлд яг ямар одоо хуулийн нэмэлт заалт ороосоо гэж одоо та бүхэн бас 14 наслах хүртэлх насны хүүхдүүд бол хүүхдүүд юм аа. Тэрэг 450 мянга төгрөг өгөөд бэлгийн хүчрхийлэл үлдэх тийм ямар ч тийм боломжгүй болгох. Тэгээд дээрэс нь бид нар хандлага өөрчлөлцгөө гэж явж байгаа. Тэр нь ямар ч утгатай вэ гэхээр хүн бүр гэр бүлтэй хандлага өөрчлөөсэй. Хүн бүр хүүхдтэй цаг зав гаргаасай. Хүн бүр хүүхдтэй одоо харж ханддаг байгаасай. Эцэг их байх үүргээ ухамсарлая гэдэг үгнээс бид нар эхний удаа гэр бүлүүдийг хандлага өөрчлөөсэй гэж хүсэж байгаа. Хууль эрх зүйн өөрчлөлтийн хувьд гэх юм бол одоо нэг сүүлийн үед айгүй янз бүрийн айгүй хэрэгүүд их гарч байгаа. Тэгээд үнэхээр тэр амар хэрцгий хүнд хэрэгүүдийг одоо тийм хэрэгүүд битээ гараасаа яг тэрэнд зориулсан юм жинтэйхэн шиг хууль бий болоосай гэсэн үүднээс бас санал санаачлагуудыг оруулах байгаа. За баярлалаа эрхэм үзэгчдээ оргилцсан мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлагыг хүргэлээ. За энэ удаагийн тодруулгын зочноор за Эрдэнэтийн сайн санааны одоо нэгдэл дээр нэгдэж байгаа залуус за 3 дугаар сарын 31-ний өдөр энэхүү хүүхдийн эсрэг хүчирхийллийн эсрэг одоо нэгдэх гэж одоо мөн одоо үзэгч та бүхнийг уриалж байгаа энэхүү залуусын одоо ярилцлагыг хүргэлээ. Үргэлжлүүлэн оргилцсан мэдээллийн хөтөлбөрийг хүлээн авч үзсэн. Үзэгч та бүхэнд Орхон аймагт 5 гарагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай үзэгчтэй.